32 чидийн тэч. Аймгийн сэргэлэн алтан боловсролын хамаанд. Ардын хувьсгалын 103 жилийн үндэсний их баяр наадмаар 7 даван улсын заан цол бүрдсэн, за улсын заан хүдэр болох 6 даван улсын харцат цол бүрдсэн Uuganбаяр нарт хүндэтгэл үзүүлэх за баяр наадам өнөөдөр Төв аймгийн 100 хотод болж байна. За ингээд улсын заан хүдэр болон улсын харцаг Uuganбаяр нарын баярын сэтгэгдлийг та бүхэнд хуваалцаж байна. За баяр наадам сайхан болж байна. Та баярын сэтгэгдлээ бидэнд хуваалцаач. За бүгдэнд нь баярлалаа. За өнөө энэ сайхан өдөр бас нар урдагч ирсэн. Энэ сайхан өдөр. За долоо заан болсон. Миний цол 6 давж харцаг цол хүрсэн. Uuganбаяр найзын маань наадам бас өргөн дэлгэр сайхан болж байна. Нутгийн зоон олон маань бас өргөнөөр цугласан байна. Тэгээд бүгдэнд нь бас баярлалаа гэж хэлье. За үндэсний их баяр наадмаар та бол долоогийн доонд улсын аварга хангайгаар долоо давж улсын заан цол хүртсэн. Тэр одоо барилдааныг иргэд дурсвал. За долоогийн даваанд хангай аварга явлаа гэхэл ер нь бол тийм бэргий бол байгаагүй. Урд нь бас олон барилдсан байсан. Тэгээд тэр мэхээр бас хаяж байсан учраас ерөнхийдөө тийм янз бүрийн сандрах тийм биеэрхэн барих юм бол байгаагүй. Тэгээд барилдаан бол ер нь сэрүү барилдааныг л хийнэ гэж бодож байсан. Тэгээд яг л бодсноороо бас барилдсан гэж бодож байна. За баярлалаа танд. За. Аймгийн алсын инх түвшинтэй залуу Гүнжи гаймгийн алсын Батцааштай залуу Хүмүүх аймгийн алсын Батбаягтай залуу Хэсгэрэлүй, аймгийн алсын Эрхэмбаяртай залуу Түгүлдэр болоо таарсан байна. За баяр хүргэе. За баяр. За одоо яа ундаг. Баяр наадмын уран шагналын урданд аймгийн тав тавсан шагны шагналыг.